Ott nagyon nem lesz, hogy mondtam. Tá, számát szánom, hogy nőtre mindig, hogy én már napretre csak a mérítsd-e a mócsrözt. Ott az el? Tehát, nőtre illet szárére nájten, tehát haszani a rapte rosszangá, tehát bújtte illégin hamgin, popular hamgin, adott togatdög, одоодыг харах боломжтой ч юм уу те. Тэгээ дээрэс нь хамгийн хип юм газар болох Erewhon нэг үзүүлэгч энэ тэгээд Erewhon Beverly Hills дээр одоо ирж байна. Лос Анжелес байтугай Америк даяараа одоо Америкийн бүх мужууд дундаас хамгийн үнэтэй хүнсний дэлгүүрийн сүлжээд ордог. Айгүй олон төрлийн сонголттой те. Өөр газар байдаггүй маш сонир сонир бүтээгдэхүүн хөвөр сонголтуудыг айгүй тийм байдаг болохоор өөр хүнсний дэлгүүр яагаж болохгүй. Болдохгүй юмнууд байгаа. Гэхдээ хамгийн гол нь үн. Үнтэй. Одоо таарай дөрөнгөт үнийг хараарай. За. Coconut whip. Орчлон чадахгүй болгоо энэ орчлон. Мага almond milk зөөмө вали coconut. Самбарны сүтэ. Дату модны хосте. Тэр катагэнте бэ. Сно. Thank you. Cheers. Сайн уучлаарай. Тэгээ мэмч хэвчтэй дурхамжтай. Тэгэхээр texture нь энэ байна гоё төлөв юм байна. Texture нь ийм мэмч хэвчтэй. Харин доогоо энэ монголоор хэлэх юм бол удаан суртаа. Хоёр смути. Смутиштэй. Донт ч юм уу мэдэх. Монголоор нэг нь 70,000 смути юм байна даа. За туслах нугаараа. Клиник. Клиник. Я бета хатид учраас. О тийм үү. Тийм. Клиник асуу. Энэ хараа 50 грамм кофеин тахгүй юу? Аа. Тэгээ functional beverage гэд ин алкоголгүй мөртлөө алкоголгүй гэр ингээд нөгөө цогцдог гэх юм одоо яадаг. Вау. Энэ нь болохоор 30% биш 30 грамм кофеин дээр энэ 50 та юм байна. Аха. Да. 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 Хавар яг high-end brand-ийн юм байна. Заануудаа төстөл юм байна. Энэ хараа одоо нөгөө нэг юм mushroom амар popular болсон тийм. А тийм. Төрөл бүрийн нөгөө юунууд мог янз янзын үйлчлэгтэй мөгнүүдийг аягуулх юм гэж шоколад мэд хийдэг болсон. Тэгээд мөгнүүдийн төрөл нь ихэвчлэн энэ идэйдэг. Lion's mane, turkey tail, reishi тэгээд нөгөө нэг чак мог энэ тэг байхгүй. Хаг мог байхгүйгээр монголчууд аягүй хэрэлдэж шүү дээ чамаа. Тэгээ дандаа энэ нөгөө нэг мөгнүүдийг оролцуулаад одоо амар юу байгаад байгаа. Ерөөл мөндөд сайн гэж юм болгонд оруулаад байгаа. Энэ болохоор винтер шоколад. Жинхэнэ гоё секшнэр ирсэн ба шүү. Өөрсдөө Erewhon болохоор юм бизнес шүлүүдээр амьдртай. Хамгийн popular нь болохоор энэ chicken noodles. Тэгээд эн чилиг нь болохоор би идэж үзээгүй. Энэ бол зүгээр амар хөнгөн тийм шүл. Энэ Mary Green гэдэг нь амар амттай шүл юм байна лээ. Троим олон нөгөө нэг ногоог хийсэн. Хэлтий шүлтүүд нь бол шүлтүүд нь өмнө нь бол болохгүй. 15-50.
үзэх боломж юм бол би бол одоо энийг баруун. Тэгээд шилээ буцаагаад депозит тавиад авчраад бас өгөөд асуулчлал нөгөө 2 доллар сав. Калифорниад ч дандаа ингэж нөгөө 15 50 гэвэл 10% дандаа нэмж болно. Такс. Одоо нөгөө давшилсан байгаа нь бидний пробиотик сайтаа гээд дандаа давшилсан байгааг төрөл бүрээр нь аягүй ингэж стартаа өгсөн. Өмнө нь бол баруун Европ дээр гүрч чинь хэмжээ олддгүй байсан шүү дээ. Тийм. Энд одоо дандаа байна. Чи энэ бол Германы Sauerkraut гээд Sauerkraut сайн. Орсод дийлага тэгээд нөгөө фермент ферментэд буюу одоо давшилсан ингэж ногоо нь кимчи гайхалтай шүү. Кимчи. Аа тэгвэл кимчи басна шүү. Кимчи аач. Тэгээ энэ кимчи болохоор 12-9 юм байна. Тэгээ Wilton дээр хийсэн юм шараа. Credit-онд хийсэн байна. Оо зал. Хоёр одоо хэвчтэй юм гээд дандаа глютен, дүүгүү, тэгээ урмын сууртай, тэгээ содиумгүй, лактозгүй юу гэдэг нь ер нь бараг бүтэн юм байх юм уу гэж. Харин тийм бараг юм байхгүй. Тэгээ чиний Аха. Baby Best нэг нэг Европын штатд энгийн дэлгүүрүүдэд энгийн юм зардаг. Гэсэн чи энэ багцсаар сүүгэр хийгээгүй нэг юм дээр урамлын гаралтай гэж байж байгаа. Зөвхөн энэ эндээс л олсон. Харин аа энэ wrap would brand. Энэ ч бас амар healthy wrap шүү. Ха. Сонирхож үзье. Энгийн дэлгүүрт байгаа мах. Одоо ерөнхий мах. Гайгүй байна уу? Тийм. Тэгэхээр тийм махан хэлнэ 13 доллар байна шүү дээ. Тийм. Стэкнүүд энэ мах нь бол тийм амар юм бол байхгүй шүү дээ. Гэхдээ Wagyu амар бол тагаа. Аа. Wagyu. Мах цахны үнэ амар өссөн. Чи бүх юмны үнэ өссөн. Since коронавигоос хойш Америкт хүнсний бүх бүтээгдэхүүний үнэ өссөн байгаа. Статик. Бифтан чи. Угу. Антиотикгүй, глютенгүй, гормонгүй. Тэгээ дандаа ногоо идчихсэн амтан гинэ. Миний төлөө ногоо идсээр гал хүсэн байх. Йоо. Ганц онцлогн энэ лангуу хооронд амар богинохан цайтай. Тэгээ тэрнгээрээ ингээд нөгөө одоо тэрийгээ жоохон тийм брэнд олгоцсон гэх юм уу? Бутанууд шүү дээ. Экзотик бутанууд айгуул байгаач. Тийм. Оо миний яриад сос чи энэ таны. Оо. Юу юм уу? Аа. Энэ доодогийн хамгийн төвшөө сос. Энэ хонтой карбоны гэж Майамид байдаг ресторанны өөрсдийнх нь хийдэг сос аа. Энэ сос юу тань хийдэг. Тэгээ ч үүрээ энэ компанид ажилладаг өөрөө. Үгүй ээ зүгээр ямар ч хэрэг хийсэн айн амттай болсон. 11 9 гинэ энгийн Та нэстэн их хүч юм уу? Тийм. Ямрын их хүч. Хам хагас. Яг амар. Паста авч байгаа юм. Юу асе? Пенни паста. Аа, пенни дуртай юм уу? Паста нэм биш. Нэм ирэх үү? Аа. 30 мянгаар паста аваа ичих юм уу чи? Тийм. Гам аваа на. Инги паста хэдүүлээ. Паста хямд хоч тий 4 муруунд олдог. Oh my god, энэ бүртгэлийн дээр хамгийн гоё амттай чипс. Тийм үү? Яам гоё. Энэ Torres гэдэг амар алдартай чипс ахгүй юу? Тэгээд нөгөө Black Chocolate-ийн амттай болохоор амар гоё. Энийг эзээ дараа бусад энгийн чипс амтгүй санагдаад байдаг. Үнэхээр гоё мөртлөө новши үнтэй байгаа зү. За, битээр нөгөө нэг үнтэй гэсэн дэлгүүрээ дуусгахаар шийдлээ. Чипи хаа. Энийг Монголоор нүүх гэж байна. Оо, би амар тутаж байна. Аа, би надад байгаа. Бага. Мм. Тэгээ би дандаа юм бош хэвчээ төрсэн юм байна. Ороо юм мандан гэрэх юм сайгүй үстэй. Чипи хаа. Чаа. Аа, энэ нөгөө нэг рупартны энийг парк гадуур олсгоо те. Монголоор болохоор нөгөө нэг гişüne гэдэг дээ штэ. Арг гэдэг ургамлээд штэ. Мэдгүй. Юу нэг монголоор юу нэ? Гишүүнэ гэдэг. Ариг болно. Өөр нэр нь бас ариг гэдэг. Аа мэдгүй шүү дээ. Тэ гоё юм уу? Тийм гад нуур. Oh my god, 20 дахь гинэ.
ирсэн байна. Авах гэж хордох. Хорндо гэсэн гинэ болох юм. Зарай юм. Ари. За энэ таньдаг найз явж шүү чишээ. Энэ бүтэлгүрт байдаг цай байна. Ганц таньдаг найз явж байна энэ. Joshua твэний кофе байна. Вау. Энэ Erewhon coffee. Аройран. Харин нэг юм. Тэгээд Starbucks-ийн ийм хэмжээтэй кофе 8-ээр ирсдэг. Нэгэн үүнд ороод ороод 8-ээр ирсдэг байна. Яаж амтрал? Яаж амтрална? Нэр миний цан цаг гоёгаад тийм дээ. Оо, за хин хийсэн хийж гүсэ. Манай найз үүд гүсэ. Уу, хурхан байна. Ийм нэг хуцрын брэнд тахгүй. Тэгээд энэ нь бас ч юм залгуулчихсан. Оо, nice. Хартанда өглөөний цаны юм уу дээ? Ой, энэ нэрэ гранола амар гоё юу? Нэг гранола авчи. Энэ уу нэг дандаа самарны эсгүүд байна. The product of Mongolia. Нара? Харалтаа. Product of Mongolia гэж байна. Оо, самар. За за ямар нотхимын самар гэж шүү. Үнэн арес. Хайнац raw Mongolian. Энийг одоо экспортлогч нь хийм бол LNS Trader гэдэг компани. Вау! Гай өргө. Зүгэч юм. Нэг их хэвчээ сонсго. Дурын мөргийн хэвчээ. Зүгэндээ, зүгэндээ. Энтэн маань. Бас энэ нөгөө нэг гидэс цэвэрлэх үйлчлэгээтэйгээд хатаасан шошнод байна. Самар шиг болгоцсон. Тэгээд ингээд хэддэг. Хатаас идэмэн мэ. Энэ гоё. Васабитай. Хатаас идэмэн миний хийчихсэн. Яг гоё. Нах гоё. Усын авцсан. Жижиг керми. Кадами у вас өөрөлдөхийн хамгийн үнэтэй самарнуудын нэгсэн боловцдог. Тэгээд хүчлэх чанар нь амар ихтэй. Тэгэхээр дахиад энэ чинь бол өдөр 100 хон гэж хэлдэг. Энэ ингээд хэлмээрээ. Наача сая хамтсан 15 болсон юм байна. Сэглэн гамны дээр. Хайта так ногоо юм уу гэсэн юм аа. Ямар амар хэлтэй наа. Энэ нөгөө bitters гэдэг нь тэр мөх ойрхоор ийддэг. Аа. Одоо уучлаарай. Би уучлаарай. Яа дах. Аа, но. Чимс гой хайх шинэ. Хайх тийм хайх. Ийм ч тийм жоох юм байж ш. 11 доллар шиг. Бараг ийм юм хэн дээр авсан шүү. Гишүүнэ гэдсэн чинь аа тийм. Монгол хөдөө ургадсан шүү дээ. Ургадаг ургадаг. Бүх тартай жааш тийм. Тийм эсгэл амттай. Энд нэг юм алман самрын суугаа. Blue turtle гэдэг шүү дээ. Энд тийм хэр өнгөтэйс байхгүй юу? Портундаа энэ ингээд оффнаар байгаа. Энэс бүгдээрээ 12 доллар. Ийм чагсан шүлгүүд нь болохоор 8 доллар. Ийм их форсимос гэдэг төрөний нөгөө Happy Bee Brands үүнийн дараад исэн. Бас хамгийн одоо арс барьсан байгуул сайн. Ийм далайн замгийн хэлэхгүй юу? Тэгээд энэ 40 доллар гэсэн. Энэ 40 доллар гэдэг ингээд энэ нэгээр маш хутаад ирсэн. Комбуча байгаа чи. Штригаа. Тэ энэ нь ерөөсө трейдерт л байдэ. Син чи юм байна. Оо юу юм бэ? Wheat дэмшт. Wheat. 50 мг, 50 мг. Энэ нь
Яг мочоо ингэ чи ята ингэ хайлтдаг хэсэгтэй. Энд та муха. Муха? Ага, гоё биш мэт. Юуг төрсдөг аа яа. Энэ нөгөө хүн дээр чишээсээ авдаг гэд тим хоник юм биш үү? Аа жоо. Хоппиг энэ брэнд зүгээр нөгөө баблтай үсэг энэ охин ингэ амар гоё брендинг хийгээд тэгээд ийм брэнд аа гаргасан чинь Instagram-ийн үйл бизнес руу сайн амжилттай болохоо. Зүгээр ус мөртлөө юм алдарч харсан. Нас хоёр дандаа гэрээ хэрэгсэн юмнуудын бүгдээрээ тэгэл татж ингэн дандаа юм. Дахиад ашигласан тас, мас. Иймэрхүү юмнуудыг хийсэн байгаа. Энэ Blue Land гэдэг нэрээр нэг ийм брэнд байдаг. Энэ болохоор аа цэвэрлэгээний юмнууд нь юм таблеткараа яриад тэгээд энэ саунд нь хийгээд өөрөө найруулад зүгээр ингээ ус хийгээд цэвэрлэгээний бүтээгдэхүүн хийждэг. Эсвэл энэ гарын саун байна. Ийм брэнд байгаа. Хийдэг юм. Стерчэндүүд нь энэ байна. Энэ болохоор угаалгын нотлууд нь. Тэ хачу. Оо хоши. Солих юм уу? Thank you. Эрван дэс тэ джинга хат үзтэн тэ. Эрван хат хат биш. Эрван. Эрван хөрөнд хатрагийн хам бахав.